За ингээ Монгол улсын их хурлын дарга гомжийн зандаш тарт танаа. Монгол улсын их хурлтах ардс намын бүлгийн үйл ажиллагаа дуусгар болсныг мэдэгдэх тухай. Монгол улсын их хурлын гишүүн Гамбат 2022 оны 6 сарын 20-ны өдөр улсын их хурлтах ардс намын бүлгээс гарчээ. Ардс намаас 2022 оны 5 сарын 11-ний өдрийн бүлэг байгуулсан намын шийдвэрийг баталгаажуулсан тогтоолоор улсын их хурлтах ардс намын бүлэг 8 гишүүнтэй. Улсын их хурлтах хуулийн 31-р зүйлийн 31-1 заасны дагуу Улсын хурлын сонгуулийн дүнгээр улсын хурл 8-аас доошгүй суудлаа авсан нам хэвсэл бүлэг байгуулж болно гэж заасан. Мөн хуулийн 34-р зүйлийн 34-1-ийн 3-т гишүүн бүлгээс гарахад үлдсэн гишүүдийн тоо энэ хуулийн 31-1 заасан тооны доод хязгаар хүрэхгүй болсон тохиолдолд бүлгийн үйл ажиллагаа дуусгар болохоор тусвас заасан байна. Улсын хурлд урдын тухай хууль заасан бүлгийн үйл ажиллагаа дуусгар болох үндслэл нэгэнт бүрдсэн тул Монгол улсын их хурлт гарчсан намын бүлгийн үйл ажиллагаа дуусгар болсныг үүгээр мэдгэж байна. Улсын их хурлт гарчсан намын бүлгийн дарга Дэ Гамбат.